Хамгийн утга өндөр сүмийн нутаг Эгийн голын хөндөд усан цахилгаан станц барих ажлын хүрээнд 1991 оноос эхлэн археологийн авраам хамгаалах айвал болтлох судалгааны ажил явуулсан. Харамсалтай нь энэ төсөл 1990-ийн оны дундуур тасалдаж, уг төсөл нэг хэсэг зогссон юм. 2000 оны эхэнд Эгийн голын усан цахилгаан станцын төсөл дахин сэргэж, нэг хэсэг яригдсан боловч Эгийн голын хөндөд түүх археологийн дурсгал байхгүй хэмээн дүгнэлт гаргасан байдаг юм а. 2013 онд Эгийн голын усан цахилгаан станцын төсөл дахин сэргэж, Эгийн голын усан цахилгаан станц барих болсонтой холбогдуулан Монгол Улсын засгийн газраас Эгийн голын усан цахилгаан станцын төслийн нэг шиг байгуулах шийдвэр гарсан ба энэ төслийн шууд санаачлагаар Эгийн голын хөндөд их түүх археологийн дурсгалуудыг авраам хамгаалах ажлыг Монгол Улсын соёлын өвийн тухай хуулийн 7-р бүлэгт заасны дагуу эхлүүлэн Монгол Улсад археологийн хайгуул судалгаа эрхлэн явуулдаг эрдэм шинжилгээний байгууллага их сургуулиудын судалгааны багуудыг бүрэн оруулж нэгдсэн том зохицуулбар судалгааг 2014-15 онуудад зохион байгуулж хийлээ. Эгийн голын хөндөд явуулсан түүх археологийн авраам хамгаалах судалгаа нь шинжлэх ухааны академийн түүх археологийн бүрэлдэхүүн, шинжлэх ухааны технологийн сургуулийн археологийн судалгааны баг, Улаанбаатарын сургуулийн археологийн нийгмийн судалгааны баг, Монголын үндэсний түүхийн музей, Дүрдлийн соёл иргэншлийг судлах олон улсын хүрээлэн зэрэг 5 байгууллага нэгдэж давхарчин тоогоор 400 орчим хүний бие бүрэлдэхүүнтэй үндэсний томоохон баг ажилласан бөгөөд нийт 400 гаруй түүх археологийн дурсгалыг илрүүлэн олж малтан судалснаар Монголын нэг эртний үеийн олон шинэ олдрууд нээлрүүлж Монголын түүх археологийн судалгаанд урд өмнө тодорхойгүй байсан олон асуудлыг тодруулах шийдвэрлэхэд ихээхэн ач холбогдолтой судалгаа болсон. Эгийн голын сав нутаг нь чулуун зэвсгийн үеэс эхлэн хүр зэвсгийн үе, хүнүүгийн үе, дунд зэвсгийн үеийн төр тусуудын археологийн соёл, булш, хот суурин, төрг уйгур үеийн археологийн дурсгалууд, дунд зууны монгол булшнууд, хадны зургийн дурсгал, 18-20-р зууны их үеийн бурхны шашинд нийт түүхэн тоногдох дурсгалууд зэрэг түүхийн олон цаг үе тоногдох дурсгалууд байсан нь археологийн хувьд зохис байдлаар судалгаа хийсэн анхны бүс нутаг болж байгаа юм а. Археологийн авраам хамгаалах хээрийн малтлах судалгааны ажлын үр дүнд илэрч болсон хүн малын ясан, палеоантрополог, палеозоологийн судалгаа явуулснаар эртний хүний бие бялдар, нас хүйсийг тогтоох, дурсгалуудын харьцангуй он цагийг тодтох, өгсөн соёлын залхам шалгуур тодорхойлох зэрэг ажил үргэлжилж байна. Судалгааны ангийн зарим багууд нутгийн иргэдийн нүүдэл суурьшлийн байршлыг тодорхойлох, орон нутгийн ухсаатны зүйн соёлын судалгаа, замын сүлжээний газрын зураг бүтээх зэрэг олон тал судалгааны ажлыг давхар гүйцэтгэжээ. Тус үзэгдэнд 2014-15 онд явуулсан археологийн авраам хамгаалах судалгааны ажлын үр дүнд нэ илрүүлсэн шилмэл олдруудаас 284 ширхэг үзмийг илгүүлсэн юм. Эгийн голын археологийн авраам хамгаалах ажил нь Монгол улсад хэрэгжиж байгаа бүх том мегазлүүдээс түүх археологийн иж бүрэн судалгаа хийсэн анхны ажил болж түүхэнд үлдэж байна. Эгийн голын хөндөд 8000 жилийн тэртээ амьдарч байсан эртний шин чулуун зэвсгийн үеийн аж ахуй, соёл, хөл зэвсгийн үеийн 4000-3800 жилийн тэртээ амьдарч байсан эртний овг аймаг төр тусуудын үдээс нь соёлын улмар болсон чулуун шанаг, чулуун онгон, алт, өнгөн жимглэл, ном сум, зэвсэг, бүс зэрэг төр бүрийн эд үлгийн шилдэг олдруудыг цоо шинээр илрүүлэн Монголын авгаа их түүхийг баяжуулсан ач холбогдлоороо 100-ийн шилдэг түүх археологийн судалгааны түүхэнд үтгэж болно.